Сайхан амарсан уу? За өчтөр ирчүүд яс их баярлсан уу? Гайгүй юу? Нилээ олон ирчүүд харагдчихээн гайгүй л байсан юм шиг байна. Зия. Өдөр хамтдаа Библийн Иохан номын 4-р бүлгийг нээцгээе. Иохан номын 4-р бүлэг. Иохан 4-р бүлэг. За энэ дээр нэг ишлэл уншина. Гэхдээ бид нэр ерөнхийдөө их олон ишлээс харна. За энэ өнөөдөр миний унших нэгэн ишлэл бол 34-р ишлэл байна. Иохан 4-ийн 34. Есүс тетэнд миний хоол бол намайг илгээсэн түүний хүслийг үлдэн ажлыг нь гүйцэлдүүлэх явдал юм аа. Есүс тетэнд миний хоол бол намайг илгээсэн түүний хүслийг үлдэн ажлыг нь гүйцэлдүүлэх явдал юм аа. Өнөөдөр бүгд нэр Бухны хүслийг биелүүлж амьдрахын сэдвэр Иохан номын 4-р бүлгээс хамт суралцъя. Иохан номын 4-р бүлгэнд Есүс энэ Самар эмэгтэй тухай гардаг. Тэгээд мэдээж дагалдагч нар нь байгаа. Тэгээд ганцхан Самар эмэгтэй байгаа зогсоогүй дараа нь яасан бэлээ? Бас өөр хүмүүс, бас тэр Самар аймгийн хүмүүс Есүст итгэсэн тухай. Энэ бол гайхалтай тух. Эзэн Евдэ, Евдэгээс явж, Евдэ аймгаас гараад Галил нуур руу, Галил аймаг руу явсан байна. Ингээд явхдаа эзэн Самар аймгаар дамжиж гарахаар сонгосон байна. Тэгээ мэдээж та нарын олонч нь бас энийг гарч байгаа. За Евдэ аймаг нь Чаалсийн сам, Галил нь Чаалсийн Самар нь ямар та нарт төсөөл байхгүй баг. Тэгээ энэ дээр та нар нэг толгоо өвдгөөд энийг мэдчихмээр байх гэж бодоод байгаа юм байна. Энийг зөвөр би товчгондоо хэлэхэд ер нь бол Евдэгээс Галил руу явход хамгийн төт зам нь Самар аймаг байсан. Самараар дайрж байсан. Ихдээ Евдэ хүмүүс тэгж явдггүй байсан. Бачимо яагаад гэвэл Самар эвдээ хүмүүс хоорондоо биенд дургуй байсан. Эвдээ хүмүүс Самар хүмүүс дургуй байсан. Тэднийг яг цэвэр хүмүүс гэж үздэг байсан. Тэгээд бид нар ер нь бол хэдийгээр Галил руу явх нь Самараар дайрахад их хурдан дөцсөн байсан ч гэсэн бид нар энийг сонгодог байсан. Гэвч энэ тойруу замаар явдаг. Гэтэл энэ удаа Есүс болохоор Самарыг дайрч явахыг шийдсэн. Мэдээж яг тухайн үед Есүс Самар аймгаар дайрч Галил руу явах тухай ярих үед дагалдагч нар хэрхэн хандсан талаар ямар ч юм бичигдээгүй л дээ. Дагалдагч нь дэмжсэн, дэмжээгүй тухай. Дагалдагч нь эзэн минь ээ та юу ярина вэ? Тэр гис хэлэлцсэн ярьсан тухай байхгүй байсан. Гэтэл яг юу болсныг боддоор тэдний хооронд ямар яриа болсныг хинч тааж чадахгүй. Харин эцэст нь тэд нар ямар ч үсэн эзний гарсан шийдвэрийг дагсан нь ойлгомжтой байна. Тэд нар ингэж дагаж явахдаа нэг их баяртай байгааг болов. Яг л өөрийгөө эвдээ, тэгээд бурхны ард хүн, бурхны хүн гэж бодож байгаа эвдээ хүмүүс тухай үед ээ. Самар хүмүүстэй ярилцах бүр тэдэнтэй ойрхон зүрхийг хүртэл тэд нар цээрлдэг байсан. Энэ бол буруу хүмүүс, муу хүмүүс. Тэд нар цэвэр биш хүмүүс гэж үздэг. Гэтэл яг энэ тохиолдолд яасан гэхээр эзэн өөрийнхөө дагалдшийг дагуулад Самар дайрж гарах болсон. Эзэн яагаад энэ замыг сонгосон бэ? Энэ замыг сонгосон түн зөвхөн тийм үү төц замаар яваад Галилд очих нь түүний эцсийн зорилго байлаа. Түн далд санаа байсан. Бүгд тэ хажууд байгаа юм байна. Эзэн далд санаа байж. Түүн далд төлөвлөгөө байсан. Эзэн ямар нэгэн зүйлийг бурхан санаандгүй хийдгүү гэдгийг бид дахин бидэндээ суралцчих. Өнөөдөр бид нар энд байгаа нь хөдөл санаандгүй явдал биш. Зоригтой. Өнөөдөр бид нар Монгол төрсөн маань санаандгүй явдал биш. Энэ азтай эсвэл азгүй тохиолдол биш. Энэ зоригтой. Өнөөдөр та амьдарч байгаа газар эсвэл таны гэр бүлийн хүмүүсийг харахтаа би нэг энэс өөр гэр бүлтэй байсан бол эсвэл өөр эцэг эхийн хүүхэд болсон байсан бол энэ гэж янз бүрээр бодож байгаа бол та эндүрч таныг бурхан зоригтой бол төлөвлөгөөтэй бол яг тэр гэр бүл яг тэр аав ээжийн
хүү охин болгож мэдлүүлсэн. Бурхан зоригтой бурхан. Бурхан хүнийг бүтээсэн, би бичээсэн дэг. Хүнийг бүтээсэн эзэн Адам, Эваг бүтээснийхаа дараа оо юу хараадсан шал дэмий юм болчихоо гэж хэлээг. Библиэд хэлсний дагуу юу гэж хэлсэн гэж маш сайн гэж хэлсэн баг. Энэ үнэхээр сайхан боллоо гэсэн. Таныг тухайн гэр бүлд мэдлэхэд эзэн яг адилхан үгийг хэлсэн. Маш сайн гэдэг үйлсэн. Тэр гэр бүлийн чинь нөхцөл байдал сайн байсан уу, муу байсан уу бүмэд. Таны эцэг их танд хангалттай хайр халамж үзүүлсэн үү, үзүүлээгүй тэр нэг чухал. Үндэ чухал зүйл юу гэхээр та мэдлсэн бөгөөд таныг энэ дэлхийд авчирхыг эзэн өөрөө шийдсэн гэдгийг бүүмэлтэр. Түүнд байсан энэ 70 төлөвлөгөөг бүгдээрээ хамт суралцъя. Мэдээж хоёр төлөвлөгөө байсан. Нэгдүгээр нь тэр авралын ажлаа хийх байсан. Хоёрдугаар нь тэр дагалдагширтаа бас хичээл заах гэсэн. Тэгэхээр тэр самаараар дайрж өнгөрөх гэдэг нь энэ нь зүгээр нэг дөт самаар явж байгаа зүйл биш гэдгийг бид нар одоо ойлгож байна. Төвний нэг ихний төлөвлөгөөсээр самарчуудыг аврах явдал байсан байна. Энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэх эзэн нэгэн самар эмэгтэй багтсан байсан төлөвлөгөө дотор. Энэ самар эмэгтэйгээр дамжуулаад эзэн тухайн хотын хүмүүсийг тэр жиг нь аварсан байна. 7-оос 24 дугаар ишлэгийг бид нар харж байна. 4-р бүлгийн мөн 39-с 42 дугаар ишлэгийг харж байна. 39-с 42-ыг би танд уншиж өгье л дөө. Өнөө химэгтэн миний үйлдсэн бүхнийг тэр надад хэлсэн гэж бичсэн үгнээс болж тэр хотын самарчууд олноро Есүс итгэжээ. Тиймээс самарчууд Есүс дээр очиж өөрсдөө хамт байхыг гуйсан. Есүс тэнд хоёр хоногоо гэсэн. Есүсийн үгнээс болж улам молноро итгэлээ. Тэд мөнөөх хэмэгтэд одоо бид ясанд чинь биш харин өөрсдөө сонсоод энэ бол үнэхээр ертөнцийн аврагч мөн гэдгийг мэдлээ гэсэн. Бурхан өөрийнхөө төлөвлөгөөг хэрэгжүүлсэн. Гэтэ энэ төлөвлөгөөнд бэлгэдэг нэг л эмэгтэй хэрэгтэй байсан. Бүгдээрээ нэг л гэж хэлэв. Хэдэн хүн хэрэгтэй байсан? Нэг л эмэгтэй хангалттай байсан. Бүгдээрээ enough гэж хэлээ да. 1-2-3 enough. Англи нэгчэл орлоо. Би нэг англиар нэг учиргүй сайн бишээ. За ер нь. Ер нь би ямар нэг хэмжээгээр ярьдээ. Бас ямар нэг хэмжээгээр сургаал заа тэгээ. Англи хэлээ. Гэтэ би ямар ч дүрмгүй. Нэн үгүй л гээд. Тэм шүү заа ёо. Тэгээд би нэг хэл айхтар мэддик учраас ингээл дандаа янз янзын гадаад хэл хэрэглэдэг юм биш. Бас заримдаа таны анхаарлыг шалгаж яадаг байхгүй юу? Тэ? Бас таны зарим чинь нэн үг хэрэг болж магадгүй шүү дээ. Enough гэдэг нь ямар утгатай байх нь? Хангалттай гэсэн утгатай байна. Нэг эмэгтэй л хангалттай биш. Бүхэл бүтэн самар аймгийг аврахын тулд нэг л эмэгтэй. Долоогоос 24 дугаар эшлэлээр анх тэр эмэгтэйтэй Есүс уулзж байгаа. Гэхдээ яасан гэвэл Есүс тэр хутгийн дэгд амарч ирсэн. Ядарсан байл. Тэгээд тэр эмэгтэй тэнд ирсэн. Ингээд усны тухай ирсэн. Эмэгтэйгээс Есүс асуусан. Ээ, эмэгтэй, надад ус хутгаж өгөөч гэсэн. Гэтэл тэр эмэгтэй Есүсийг хараад эвдэн хүн байна гэдэг шууд мэдсэн. Тэгээ юу ч хэлсэн гэж? Та эвдэн хүн байж яаж надаас юм асууж чадж байна гэсэн. Ягаад гэвэл эвдээчүүд самарчуудыг голдог байсан байхаа. Эвдэн хүмүүс самар хүмүүсээс юу ч гоох ясгүй гэж боддог байсан. Гэтэл энэ эмэгтэй шокнд орсон байх. Зүгээр нэг сама эвдээ бүр эрэгтэй хүн, эвдээ хүн өөрөөс нь ус өгөөч гэж гуйсан. Тэгэхээр эвдээчүүд ямар ч үед хичнээн доош орсон байсан самар хүнээс юу ч гуйдаг байсан. Яг манай монголчууд чи. Бид нар чинь доош ороод байгаа ирнэ л юм гуйдаг шүү гүрийгэл. Хамаг юм ингээд нураад ахад гүрийгэл. Биш тусан хэрэгтэй зүгээр аа гүрийгэл. Юу хэрэгтэй юу ширэг байл гэж энэ юм. Бид ч бас их бүргэр ард юм шүү.
Тэгээд энэ эмэгтэй уучлаарай, энэ эмэгтэй хамтдаа Есүс гэж хэлсэн гэхэд чамд өх тэр мөнх усыг чи мэдсэн бол чи ингэж ярихгүй байхсан гэсэн. Ингээ энэ хоёрын ярилцлага илүү сонирхолтой болж ирсэн. Есүс мөнхийн усын тухай тэр эмэгтэй хэлсэн. Харин тэр эмэгтэй мөнхийн усын тухай ярихад юу тухай бодсон гэж бас л энэ бодит амьдрал дээр цангахгүй байх юмсан л гэсэн бодол байсан. Бид нар заримдаа тэгдэж зарим хүмүүст ярьчаад чи ястай тэмээ гээд ах ямаа гээд ах ингэ. Есүс уурламар байсан болов. Есүс мөнх амьдралын тухай ярьсан. Гэтэл энэ эмэгтэй өвдөс нь зүгээр дахиж энэ худаг дээр ирэхгүй болчвол тэр усыг уучвал болж юм л гэж бодоод байсан. Бид нар үргэлж яг ингэж л ханддаг. Эзэн бидэнд мөнх зүйлийн тухай ярьдаг. Эзэн бидэнд мөнхийн амьдрал, Бурхны хүслийг биелүүлж амьдрах тухай ярьдаг. Гэтэл бид нар өвдөс нь за нэг хоёр өрөө л байгч. Эй хүү минь ээ, чи миний хүслийг биелүүлж амьдраач яа гэх юм. Ойлгож байна, ойлгож байна. Хоёр өрөө бай. Ойлгоод байгаа хоёр өрөө бай гэдэг. Хүн минь ээ, миний хүслийг биелүүлж байна. Бусдыг уучлаач, уучлаа, уучлах хайрлана, хайрлана. А нэг маш их гэж. Бидний оюун бодол төр ийм л юм хийж байна. Яг л хөөгч. Бага насны хөөгтүүд яг өөрийнхөө хүслийг биелүүлэхин төлөө өөрийнхөө яг хүсэж байгаа тэр жихрээ ч юм уу, эсвэл хүсэж байгаа тоглоомд авахын тулд аав ээ чи хэлсэн үг шууд тэм биелүүлдэг. Чи одоо гэрээ цэвэрлэн штэ гэж за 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 за. Ягаад гэвэл жихэр авах гал байв. Чи гэрээ цэвэрлэх юм бол би жихэр үгэн штэ гэж за за за. Тэгтээ зарим нэгэн эхлээд жихэр авчихдаг гэрээ цэвэрлэх чи. Залтай шүү. Хүүхдүүд ер нь залтай шүү. Бид нар заримдаа хүүхдээ юу ч ойлгохгүй юм шиг байна. Хүүхдүүд юм бүхнийг ойлгож байгаа. Бид нар тэгэлэд чи Есүст итгээр итгэнэ л гэдэг. Есүсийн үгээр амьдрнаа л гэдэг. Тэгтээ зөрүүлэл юм авчмаар байгаа шүү. Тэгэл заримдаа яг үндэ Есүсийг дагаж дагалдчийн амьдралаар явах нь ямар их золион шаардсан бэ гэдгийг ухамсарлахгүй байна. Зүгээр л итгэж байгаа дагна гэж хэлж байгаа л нэг юм салгаад авчвал хамаг юм болчиход. Энэ юмхтэй тэгэл тэр мус усыг уучих юмсан. Тэгвэл дахиж энэ худаг дээр ирэхгүй амар зүгээр гэсэн. Яагаад тэр юмхтэй тэгэж их санаа зовсон юм бэ? Тэр худаг дээр ирэх нь түн тийм зовлонтой байсан. Тэр эмэгтэй хинч очиогүй үеийг сонгож очижсэн худагн дээр. Харин тухайн нийгмийн байдлыг үзэх юм бол худагн дээр эмэгтэйчүүд хамттай юм ярьдаг гэсэн. Цуглаа. Оо яаж ч хөнгөдсөн сайн оо да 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 танай нөхөр сайн оо юу ч яаж ч ингэж чинь ингээл тэнд яаж гэнэ. Хүмүүс хоорондоо ярилцдаг нийгэмшдэг байсан. Ань тэр юмхт болох хинч байхгүйг сонгож очив. Гэтэл тэнд нэг эрэхтэй, эвд эрэхтэй суучихсан. Тэгэл Есүстэй ярилцсан болохоос биш. Яг үндэ тэр хинч байхгүй байхыг сонгов. Тэгэхээр энэ юу хэлж байгаа вэ гэхээр энэ юмхтээ хүмүүсээс ичдэг байсан. Хүмүүсээс цухтаж амьдэрдэг амьдралтай юм гэсэн. Ойлгож байгаа юм уу? Ингээд дараа нь үргэлжлүүлээд Есүс яасан гэж эмэгтэйг амьдрал ихсэн. Чамд урд нь таван нөхөр байсан. Таван эрэгтэй байсан. Одоо ч гэсэн чамтай амьдарч байгаа чинь чиний нөхөр биш ээ гэсэн. Тэгэхээр энэ эмэгтэйийн хувьд олон эрчүүдтэй яасан байна. Хамтран амьдарсан байна. Тэм учраас тухайн нийгэм тэр эмэгтэй нэр хүндээ алдсан. Тухайн нийгэм тэр эмэгтэй хинч биш гэж харсан. Олон эрийн өвөр дагж явсан эмэгтэй тэр юм уу тэр ихэн нэр нь байхгүй л тэрийг тухайн хотын хүмүүс нэрээр нь дуудаж түүнийг шоолдог байсан. Хүүхдүүд түүний гудамжид хараад чулуу шийддэг байсан. Хүн бүхэн түүнтэй ойртохыг хүсдэг байсан. Бас түүнтэй хамт байгаа нь үл түүний нөхөр болохгүй байгаад. Ягаад гэхээр нэр эмэгтэйтэй гэр бүл болж болохгүй гэдгийг тэр эрэгтэй бодож байсан. Тэр эрэгтэй ер нь оройн шөнийн цагаар л ирж хоноод явдаг байсан юм. Есүс энэ эмэгтэй өчигдөр амьдралыг түнд хэлсэн. Тэр эмэгтэй Есүст амьдралаа яриаг. Харин Есүс мэдсэн. Ягаад гэвэл Есүс тэр эзэн, тэр аврагч учраас, тэр бурхан учраас. Есүс бүхнийг мэддэг. Таны нууж байгаа, нуусан, таны хүмүүст хилээг байгаа бүхнийг мэдчихэ. Ингээд
Есүс хэлсэн тэр эмэгтэй чи хин бэ гэдэг хэлсэн. Чиний амьдрал яаж өснө? Үнэн дээр ингэж хэлэхдээ Есүс тэр эмэгтэйг ичгүүрт оруулах гэж хэлээгүй. Түүнийг тавлаж доромжлохыг хүсэв. Түүнийг чи өш таван эрэгтэй байгаа биз дээ. Одоо ч нэг эрэгтэй байгаа шүү дээ. Чи нүүргээ мэдчихэж байгаа юу? Аа, бодсон эмэгтэй. Энэ хандлага байгаагүй Есүс. Харин Есүс энэ эмэгтэй тэр нуусан далд амьдралын гаргаж ирж хэлж байгаагаараа Есүс өөрийгөө хинбэ гэдгийг мэдүүлэхийг хүссэн. Түүний амьдралыг тэр чигээр бурхан харж байгаа гэдгийг тэр мэдүүлэхийг хүссэн. Бид нар хүмүүсээс нууж болно. Бурханаас бид нар хизээш нууж чадах. Харин бид бас хүмүүсээс үрд мөх юмыг нууж чадахгүй. Нэг л үдэ таны нуусан юм таны өмнө хэл болох. Хүмүүсийн өмнө хэл бол. Үнэн дээр энэ ичмээр амьдралын Есүс түнд хэлж Бурхан түүний бүх амьдралыг мэдж байгаа гэдэг түнд ойлгох юм. Энэ нь үр дүнгээ өгсөн. Яг л бол энэ юмхтэй таавал Бурханаас өгсөн хүн мөн байна. Энэ юмхтэй Есүс итгэсэн. Түүний энэ итгэл тэр юмхтэй Есүс итгэсэн энэ итгэл нь түнд хүчийг өгч нөгөө ичгүүрт орсон юмхтэй нөгөө хүмүүсээс зугтаж амьдарч байгаа юмхтэй яасан хоттой гүйж очиод хүмүүсийг дууцсан байна. Хүмүүс ээ! Come on everybody. Бүгдээр хамт everybody гэж хэлээ. Нэг бүр гурай. Хүмүүс ээ! Гараад ир. Хүрээд ир. Зарим нэг солиотой болчихлаа гэж бодсон баг. Тэ? Ян зан зэн ирчүүдээ оролцож явсараа одоо ухаан санаа нь алдчихлаа гэж бодсон баг. Харин энэ эмэгтэйгийн хувь эрүүл байсан баг. Харин энэ сайн мэдээг тунхаглахыг хүссэн. Есүс итгэсэн итгэл нь түүний ичгүүрт амьдралыг түүнээс зайлуулсан. Хүмүүс итгэж нараа. Маш олон юм үнэн дээр бидний энэ дотор мөн хүлчээд байгаа. Энэ дотор байгаа шарах, гомдол, үзэн ядал хувай хичээл, айц, эргэлзээ бас өөрийгөө үнэлэхгүй байх, өөртөө итгэхгүй байх гэхэд олон зүйл бидний дотроос нь хүлчээдэг. Бид юм болгоно тэрнээс боллоо, энэс боллоо гэдэг үүнд ихэнх нь танаас өөрөөс чинь болдог. Та өөрөө л энэ дотор ирчлээг авахгүй үүнд ямар ч нөхцөл байдал байсан та ирчлээгүй л байх. Энэ юмхтээ эрхчлөг олсон. Энэ юмхтээ дотор эрхчлөө ирсэн. Халлелуя. Энэ эрхчлөө энэ юмхтээ хүчийг өгсөн. Энэ нь Христийн үг байсан юм. Есүсийн би аврагч гэсэн үгэн тэр итгэсэн. Би Мессия ма гэсэн үгэн тэр итгэсэн. Энэ үг түүнийг чөлөөлж, түүнд уучлал, түүнд итгэл найдвар өгсөн. Энэ итгэл найдварыг үрсэн тэр хүмүүсийн өмнө шат одоо ямар ч ичгүүргүйгээр тэр ярьж гисэн. Түүний хурж очиод хүмүүсээ гэж хэлэхэд магадгүй зарим хүмүүс нь чи яагаад тэрэгтэй байгаа чи зайл очие дуугаа болж нөгөө нэг орой ууч гэрээр нь ороод гард нөгөө эрэгтэй айгуул булангийн танаас ээ тнийгээ чи намайг хилчвэ гэж хэлсэн байх та. Намайг хилчвэ чи яах гэт юм чи. Харин үнэндээ тэр хин нэгэн хүнийг ичгүүрд оруулах гэв. Тэр өөрийгөө ч юмгоож хамгаалах гэв. Харин тэр би Мессия буюу би аврагчтай уулзлаа гэдэг хэлсэн. Энэ нэг эмэгтэйгээр дамжуулж бүх хотынхан аврагдсан байна. Түүний итгэл аврагчийг түүний ямар тунхаглуулсан байна. Тэгээс самарчууд яасан бэлээ? Түрүүн би 39-с 40 тэд Есүс дээр хурж ирсэн. Тэд бүгд тэр итгэсэн. Эх сонирхолтой. Энэ эмэгтэй хурж ирээд түүний амьдрал тэр хүмүүст итгэлийг өгнөөс төгссөн байна. Амьдралын өөрчлөлт. Яг л энэ нөгөө нуугдж зүгтж нөгөө буцар хил амар дормжуулж ясан эмэгтэй гинт хүмүүс юм гарч ирээд зоригтойгоор аврагчийг тунхаглах үед хамгийн эхлээд яасан гэвэл түүний үгийг сонсоод хүмүүс итгэсэн байна.
сонирхолтой биш гэж юу? Хүмүүс түүний үгийг сонсоод ихнес нэтгсэн ба. Тэгээ дараа нь Есүстэй ярьсны дараа бүгд тэ юу гэж хэлсэн гэдэг. Одоо зөвхөн чиний үгийг сонсоод итгээд зогсгүй бид нар өөрсдөө тэр аврагчтай уулзсан учраас итгэлээ гэсэн. Нэг л хүн хангалттай байсан. Бүх л үтэн хотыг эзэн дээр авчир хаад. Өнөөдөр тэр хүн та мөн үү? Таны гэр бүлийг тэр чигээр эзэн дээр авчирх тэр хүн та мөн үү? Таны хамаатан садан, таны найз нөхдийг хамтран ажиллаж байгаа хүмүүсийг эзэн дээр авчирх тэр хүн нь та мөн үү? Эзэн Самар дээр тэр хотыг аврах өөрийн төлөвлөгөөгөө тэр нэгэн ичгүүр дүнсэн. Тухайн нийгмийн хог шаар болсон. Тэр нэг эмгтэйг сонгож авсан. Таны зарим бол оо пастор би хог шаар болоогүй бол намайг сонгохгүй байх таа гэж өгүүл дээ. Бурхан хүн бүрийг өөрийн зорилгын дагуу авчирсан. Энэ дэлхийд авчирсан. Төрүүлс тэр бас өөрийн зорилгын дагуу хүн бүрийг ашиглах болно. Зарим хүмүүс тэгж ярьдаг. Оо бас ингээл архинд ороод бүр ингээл хог дээр гараад өвгөнтөд очисон. Тэгээл тэр хүмүүс дээс тэтгэхээр илүү гоё юм аа. На чи ингээл зүгээр хэвж яад дээс тэтгсэн хүмүүс нэг сонь зүгээр юм аа. Ингийн юм аа гэд. Үгүй ингийн биш байж бол. Ингийн байхгүй биш үү эвгэлж хаана гоо таны дотор л байна. Дахиад хэлээ. Үндэ олон зүйл таны эргэн тойронд байгаа хүмүүсээс биш. Олон зүйл зөвхөн танаас өөрөөс шин шалтгаалдаг. Та олон зүйлээр өөрийгөө эндэ хүлсэн байдаг. Энд өөрийгөө шоронд хийсэн байдаг. Та өөрийгөө хинч биш. Эсвэл та өөрийгөө зүгээр л жирийн нэгэн. Эсвэл өөрийгөө за амьдралын өдр хоногийг зүгээр ингээд нэг аргацаагаар байж яддаг нэгэн. Харин бичээс тгэлсэн түүнд найдаг чинь бүргэд мэд нисэх болно гэсэн. Халелуя. Энэ эмэгтэй бүргэд чиг нисэн хот руугаа гүйч очив. Нөгөө нуугддаг бас эмэгтэй шин тэнд олны хүмүүс зогсоо. Хүмүүсээ. Come on. Би аврагчтай уулзлаа. Өнөөдөр таны дотроос яг энэ үг гарч байгаа юм. Би аврагчтай уулзлаа гэсэн үг. Та хүмүүс чд би аврагчтай уулзсан. Би эзнийг олсон. Намайг бүтээгчийг би олсон гэсэн. Энэ үгийг та тунхаглаж байгаа. Есүсийн Самар аймагаар дайрж явахс ихний төлөвлөгөө энд хэрэгжсэн байна. Ихний зөвлөл. Үндэ төр зөвхөн төцамыг сонгов. Харин энд Самарчуудыг аврах түүний зорилго байсан. Тэгээд тэндээ Есүс бүр хоёр хонсон. Хоёр хоногт энд Есүс юу хийсэн бол ойлаасаа төлөвлөгөө биелчлээ. За хоёр хоног жоохон амраах гэсэн болов. Хоёр хоног тэнд үгийг тунхагласан. Тодорхой. Миний бичээгүй л дээ. Гэхдээ Есүс тэрээс өөр яг юу хийх? Тэр бурхны үгийг ярьсан. Тэнд байгаа өвчтөн хүмүүсийг идгээс. Есүс тэнд гайхамшигыг үлдсэн. Дахиад хэлье. Энэ бүх үү таалгыг эзэн Самар нэхэн тул нэг л эмэгтэй. Ичгүүр дурсан. Өөрөөсөө ичсэн. Нэгэн эмэгтэйг л сонгож авсан. Тэр тухайн хотын хамгийн баян хүнийг сонгож аваагүй. Эсвэл хамгийн ядуу уулагч нь сонгож аваагүй. Тэр эмэгтэйг сонгож тухайн үед тухайн нөхцөлд хоёр дахь түүний төлөвлөгөө юу байсан гэж бурхны хүслийг биелүүлэхин чухлыг дагалдагч нартай ойлгуулахыг хүссэн. 31-аас 34 дугаар эшлэлтэй. Дагалдагч нар нь Есүсийг хутгийн дэргэд орхиа санаж гэнэ үү? Хот орж хоол авах гэж явсан ба хоол уусан. Ингээд хоол унсаа аваад хурж ирсэн. Гэтэл Есүс яасан нэгэн эмэгтэйтэй яриадсан ба Самар эмэгтэй. Тэд нэр тэгээд юуж ярьж байгаа асуугаагүй, юуны тухай ярьсан гэж асуугаа, тэр эмэгтэй хэн бэ гэж асуугаагүй. Тэр эмэгтэйг нэгсэндээ яасан? Шо? Игнор хийсэн. За бүгдээрээ игнор гэж хэлцгээе. Игнор. Тэгээд юу гэсэн утга нь? Үл тоос, үл ойшоос. Яг л тэр эмэгтэй Есүс тэр эмэгтэйтэй ярьж байгаа тэд нэг юм сонирхолтой санагдаг. Хэрвээ тухайн үеийн тухайн хотын хамгийн баян хүн Есүстэй юм ярьжсэн бол нөгөөдөө аяг бол хажууд нэр суугаад аа яста томчул том том ярьж шүү гээл суугаасан болов ойлгож байна уу? Гэтэл нэг эмэгтэй хинч бүмэд нэг эмэгтэй. Тэгээ Есүстэй юм ярьжэд бид нар ямар ч ач холбогдолгүй. Тэм учраас бичээс юу гэж хэлсэн гэж ингэж хэлсэн байна.
түүнийг энэ зур шавнар нь ирээд түүнийг нэг нэмэгтэйтэй ярилцж байгаад нь гайхсан боловч хинч юу та юу хайнав эсвэл та түүнтэй юунд ярилцсан вэ гэж хэлсэнгүй гэж. Хинч Есүс асуугаагүй бас тэр нэмэгтэйгээс ч асуугаагүй. Зүгээр л яаж нэг тийм ачаалбагдлаа чухал биш санагдсан. Самарчуудыг аврах нь Бурхны хүсэл байсан бөгөөд үүнийг биелүүлэхин тул эвдээчүүдийн хүсээгүй замаар Есүс явсан. Эзэн Бурхны хүслийг биелүүлэхин тул хүмүүсийн бодол санаанаас айдгүй байсан Есүс. Бурхны хүслийг биелүүлэхин тул тэр хизээч хүмүүсээс айж. Өнөөдөр яг энэ нийгэмд олон хүн итгэж хүмүүс Бурхны хүслийг биелүүлэхээс илүүгээр хүмүүсийн бодол санаанаас айж амьдардаг. Харамсалтай. Харамсалтай. Есүс хизээч хүмүүс юу гэж хэлэхүр гэж айж байгаагүй. Тэр Бурхан эцгийн хүслийг биелүүлэх гэж ирсэн. Санжин нэг удаа Есүс Христ нүгэлтнүүдтэй хамт хоолж ирсэн. Нүгэлтэн буюу юу вэ? Татвар хураагч нар болон тэнд яасан бие үнэлэгчлэр янз бүрийн тухайн нийгмийн хамгийн доод ахын хүмүүстэй, хамгийн хүмүүсийн дургүй хүмүүстэй Есүс хоолж ирсэн. Энэ үед өөрсдийнхөө гайгүй хүмүүс, боловсролтой, мэдлэгтэй, дээд зиндааны хүмүүс, эсвэл дундчаас дээш гэж харж ирсэн хүмүүс шүмжилсэн байна. Тэд нэр дургуутсан, дүнгэлтсэн гэж бишээс. Тэгээд тэд Есүс яхаараа ийм бузар хүмүүстэй хоол иддэг байна. Тэгтэл Есүс юу гэж хэлсэн гэж эмч өвчтөе хүнд хэрэгтэй байдаг. Хэрвээ та өөрийгөө өвчтөе гэж хүлээж зөвшөөрвөл та эмчтэр өчнө. Есүс бидний сүнсний эмч юм. Хэрвээ та өөрийнхөө сүнсний хувь, сэтгэлийн хувь, та амьдралын ёс зүй, ёс суртахууны хувь өөрийгөө өвчилсэн байна гэж бол та Есүс эмчтэр очих. Есүс эмч таныг идэх. Есүс тэр өөрсдийнхөө өөр хүмүүс гэж бодож байгаа, өөрсдөө бусдаас илүү гэж бодож байгаа хүмүүсийн дунд байх, байр суурь эзлэхийг бодов. Есүс аль хүмүүсийн хүрэх дургүй байсан тэр цагт очижсэн. Бурхны хүслийг биелүүлэх. Яг энд адилхан зүйл болж байна. Есүс Бурхны хүслийг биелүүлэхийн тулд Есүс хаана очиж байгаа вэ? Самар амьд дээр очиж. Бурхны хүслийг биелүүлэхийг бас Есүс хоолтой зүрлсэн. Ингэж нөгөөдөл нь хотод хотоос гарч Есүс руу явжээ. Энэ хооронд шавнар нь Есүс раби ид гэж шавдвал харин тэр тэдэн таа нарын мэдхгүй идэх хоол надад бий гэв. Шавнар нь хин нэгэн түнд идэх юм авчирч өгсөн юм уу гэж өөр хордо ярилцав. Есүс тэдэнд миний хоол бол намайг илгээсэн түүний хүслийг үйлдэн ажлыг нь гүйцэтгүүлэх явдал юм а гэсэн. Есүс эцний хувьд Бурхны хүслийг биелүүлэх нь хоолтой адилаа гэж хэлсэн. Хоол бидэнд юу өгдөг лээ? Бурхны хүслийг биелүүлэхийн хоолтой зүйлс. Хоол бидэнд хүч тэнхээ өгд. Есүс эцэн Бурхны хүслийг биелүүлснээр түнд илүү амьдрын хүч чадал байдаг гэдгийг энд илэрхийлж байна. Матай 4-ийн 4-ийг та нар санаж байгаа. Хүн зөвхөн талхаар биш. Бурхны амнаас гарах үг бүрээр амьдрдаг юма гэж Есүс хэлсэн. Бурхны амнаас гарах үг бүрээр гэдэг нь Бурхан биднийг амьдр гэж тушаасан тэр үгийн тухай ярьж байна. Өнөөдөр бид энэ өнөө өглөө бид сэрж байгаа маа. Бурхан бидний амьдрал амь бай гэж хэлсэн учраас хажуудаа гондоо хамжлах. Бурхан таныг өнөөдөр амьдр гэж тушаасан байх шүү. Би нэгэн сонирхолтой судалгаа уншаад за тэгтээ зүгээр ойлгоо. Энэ судалгаа хоолны дэглэмийн тухай байсан. Тэгээ нэг хоёр хүн хоёр хүний харьцуулд ирсэн.
За тэр хүмүүс энэ ч нэрийг нь мартчих. Ямар ч юм тэр тэгсэн яасан нэг нь байнга хоолны дэглэм барьсан үед хойрч. Үргэлж хоолны дэглэм барьж амьдэрсэн. Гэтэ тэр хүн хоолны дэглэм барьсан үргэлж хөдөлгөөнд дасаа сургалт хийдэг байсан. Гэтэ дараа нь түүнийг бид шинжилгээ хийхэд маш олон эрэгтэн эрүүл бус гарсан. Тэгэ тун удалгүй энэ хүн хорог гэрсэн. Энэ дэлхийг өргсөн. Тэгээ өөр нэг хүн өмнө тохирсан. Тэр болохоор дураараа идэж амьдрсэн хүний тухай ярьж байна. Юу тарлцсанаа л иддэг, дуртай бүхнийг л иддэг гэсэн. Тэгээ яг энэ хоёр хүний харьцуултахад нөгөө бүх дуртай юмаа идэж амьдрсэн хүний бие нөгөө дандаа хоолны дэглэм барьжсэн хүнийхээс эрүүл байсан. Би энэ зүйл хэлэх юм ихэр. Үнэн дээр бид нэр маш олон юмыг өөрсдөө хяналтан дор байлгахыг хүсдэг. Байх боломжтой л доо мэдээж. Гэхдээ эцэст нь яг та хизээ энэ дэлхийг орхих вэ гэдэг нь эзний гарт байгааг л бид санаж ах шээ. Тэгвэл би хоолны дэглэм байх нь буруу гэж хэлэх гээгүй. Зүгээр яг энэ хоёр хүний амьдралын гэрчлэлээс харахаар яг ийм зүйл байна. Нэг нь олон жил амьдэрсэн, урт нассан баг. Тэр дураараа иддэг хүн. Тэгээ хоолны дэглэм барьдаг хүн нэх олон жил амьдраав. Тэр нэг л 50 гараад л үгсэн. Тэгээ бид бүх юмыг л хяналтанда байлгачих юм шиг боддөг. Үнэндээ яг үнэндээ бүх юм та бидний хяналтанд байх. Бүх юм эзний хяналтанд байх. Надад санал нийлж байгаа юм байна. Бухны хүслийг биелүүлэх нь хоолтой адил юм а гэдэг. Бид өлсөх үедээ хоолыг ямар их хүсдэг гэж мөн хоол идэхин тул бид нэр хөдмөрлөдөг. Хоол бидний үндсэн хэрэгцээний нэг. Хоолгүйгээр бид өөрсдөө амьдралыг төсөөлөхгүй. Ямар ч хоол идэхгүйгээр та зүгээр л ингээ сайхан явна гэж бодж үл эндүрч танд цоол заавал үрд. Хоолоос бид эрч хүчээ авдаг, уурга авдаг. Хоол бидэнд эрүүл бас сарвал байхтан тусалдаг, бидэнд хүч чадалтай амьдрахтан тусалдаг. Тэгэд бид нар энэ хэрэгцээг хангахыг ханх нь бидний амьдралын салшгүй хэсэг. Харин одоо нэг зүйлийг бүгдээр бод. Бурхны хүслийг биелүүлэх, түүний үгийг дагах амьдрах нь таны амьдралын салшгүй хэсэг болсон. Өнөөдөр бид өглөө босоод өглөөний цайг уун, өдөр өлсгөрөө өлсчих шүү хоол идэе. Орой болохоо орой хоолоо иддэг. Энд энд гоё амттай юм харахаараа дотроос чинь аппетит хөдлөгдөж тийм үү идмэр дур хүсэл төрж тэгээд түүний боломжтой хөдөлж аваад иддэг. Тэгээд тэрийг амдаа хийгээл би сая нэг 7 хоног ирээдүй зарим нэгэн төрлийн хүнсний дэг хийж идэж болохгүй гэсэн юм хориг эмчээр тавиулаад тэгээд дараа нь хурж ирсний дараа тэнд дотор юусыг шоколад идэж болохгүй би шоколад дуртай гэсэн шоколад идэж болохгүй бууцаа идэж болохгүй өөрөө юусэн халуун ногоотой хоол идэж болохгүй гэж баах юм. Тэгээд тэр дэглэмийн бариад би тэр нэг тодорхой иймийн уусны дараа дахиад шинжилгээ өгсөн ба. Тэгээд энэ нэг сорил тавьдсан шүү дээ юм уу? Хоол хүнсний сорил. Тэгээд над аллерги байна уугүй гэдэг шалгаж ин л. Тэгээд би ингээд ясан чи ямар ч хоол хүнсний харшил тань байхгүй нэ гэдэг мэдээ сонсоо. Баярт мэдээ сонсоо. Тэгэд гэртээ очиод юу хийдсэн гэж халуун ногоотой байла. Кимчи. Махтай хайлал. Кимчиний шүүсэн шахчихаа уугаал. Манай ихнэр болж байгаа юм уу? Болноо. Ирэх жилөөтэй. Тэгэл орой нэг юм хайрцаг шоколад задлал. Би хүлэн бүгдчихэд ганцаар. Хоёр хүний үлдээс. Нэг нь манай хүү, нэг нь нэг хүн маань ицсэн баг. Яа чи? Ирэхчлэлтэй байна гэдэг мэдрээд нь шүү дээ. Тэр амттай мэдгээ гоё байгаа хөөхгүй. Есүс юу гэж хэлсэн юм бэ? Бурхны хүслийг биелүүлэх нь яг батуул шоколад хүсдэгтэй адилах юм а гэсэн. Та өөрийн хамгийн амттай хоол иддэг дэлх дуртай юм боддоо. Боцсон хүмүүс гараа өргөхгүй. Хамгийн идэх дуртай юм. Яг та юм тэр юмыг идэх хүсвгүй танд зэрэгцээний бодол төрдөг байгаас. Би Бурхны хүслийг биелүүлж амьдарч байгаа юм.
Та тэрийг л итгэхгүй бол зарим хүмүүс хоолноосоо ч ууралж шít. Өсөд. Үс хүн өсгөр янз бүрийн ирэх гаргадаг хүмүүс байна тийм үү? Ер нь ихэнх тохиолдолд ууралж байгаа. Бухимдуу. Бухимд. Яг учиргүй уурлаад энд дэнд ч юм хөшгчөөд байх гэсэн. Ер нь л нэг бухимдуу болдог. Ер нь өсөд ирэхээр толгоо өвдөл тийм юм ойлгохоо байгаад хүн юм яриалаадаг юу гэж анхаарал төвлөрчихгүй. Аа ингээд нэг л нүд нь сонсоод байгаа юм шиг нүдний шаал өөр тийм үү? Тийм биз дээ. Тэгээ хоол бодоол. Тэгэл яг хоол ицсээ дараа ёо юу лээ чи чинь гэх юм уу? Жич юм бэлэн уу яаж өгч бол би чамтай уулзчих уу? Бид нар хоол ийм их хэрэгтэй. Тэгвэл ам нөхдөө бурхны хүслийг биелүүлэх нь яг ийм их хэрэгтэй байгаад. Хүмүүс асуудаг. Пастор бурхны хүслийг мэдхгүй л байгаад байна л да. Мэдвэл шууд биелүүлнэ шүү дээ. Нэр зарим хүмүүс тэгж ярьдаг юм байна. Тэгээд пастор амийн төлөө залбирч гэж над бурхны хүслийг хэлж өгөөч. Би тэгээд залбираад хэлэх нь шүү дээ. Оо эцэг минь. Бурхны хүслийг хэлээч. Би ингэж ламдмааргүй шүү дээ. Энэ миний ажил биш шүү. Яг л Библи хэрэгтэй бид нар бүгд тахилч нар гэсэн. Хүн бүгд. Бид бүгдээрээ Бурханаас залбирч гуйж түүнээс сонсдог. Бурхны хүсэл гэдэг нь энэ ариун бичээс юм. Энэ бол Бурхны хүсэл. Та Бурхны хүслийг мэдмээр юм. Энэ номыг унш. Энэ бичээс юм. Энэ бичээс тгэлсний дагуу амьдар. Зарим хүмүүс Бурхны хүсэл мөсөл гэдэгээр нэг л их тийм том аавдлуу илгээлттэй эзэн бол. Тэ эсвэл хайшаа чи. Лалын орнол уу яв. Аа Бурхны хүслийг мэдчихлээ гэдэг. Өдр тутмын амьдралаа хараач. Өдр тутмын амьдрал чинь Бурхны ёс зүй дотор амьдарч байна. Бичээсийн дагуух мараал тань байна уу? Тэр нэг жижигхэн хутлаа ярил. Оо яа тийм хүмүүс хутлаа ярьдгийг жоохон жижигхэн. Оо тэгэл айгуу Бурхан мэдчихв. Би хүн биш дээ. Нэг л их. Бүх юм дээр л ингээл тайлбар тавьсан. Бурхан юм болгонгүй. Бурхан минь би. Тэгээ бүгдээрээ л яа тэгвэлээ. Бусдын буруу гэдэг тоглоомоор тоглох тултай. Энэ тоглоомыг санаачилж копирайтын авсан хүнийг танд мэдэх үү? Адам гэдэг байхгүй. Тэгэд энэ копирайт ингээд өөр их үе дамжуулаад ингээд бүгдийг ингээд сахан шилжүүлээд өгцөн. Яасан гэж Адам, Эв хоёр нүгэл үлдлээ бурхан хурж ирээд Адам, бачим уу чи яага? Миний үгийг зөрчсөн бэ гэсэн чинь. Би яасан? Таны өгсөн энэ эмхтэй л гээдсдэг гэсэн. Эмхтэй хүмүүс ямар хурдан сурдаг гэж дорн. Адамаас шууд сурж байгаа хөө. Бурхан Эва чи яаж байгаа гэхэд би яасан? Могол номыг идүүлсэн шүү дээ. Тэрээс ч одоо бид нар яхаа юм болон гот би яасан? Би яагачгүй шүү дээ. Энэ өөрөө л ихгүй. Энэс л болсон байхгүй. Би яасан? Би зүгээр зогсон шүү дээ. Энд чи хил амар догомжлоод байна шүү дээ. Харин Библийг үжилсэн гэж нэг хацрыг чинь алгадвал нөгөө хацраа тавьж өгөө гэсэн. Энэ Бурхны хүсэл. Come on, энэ Бурхны хүсэл. Тэгээ нэг би та нарт сонирхуулахад 20-од жилийн өмнө энэ ишлэлийг би ингээ хүн надаас энэ ишлэлийг асуулаа. Би хинтээ давралан зар тарааж явлаа. 94 онд. 93 онд ч болов. 93 юм шиг. Тэгсэн нэг хүн асуусан. Эш Баталдаа танаа энэ Библил дээр чи нэг хасар чи ялгууд нөгөө хасараа тавьж өг гэсэн байгаа. Энэ ямар учиртай юм бэ? Би ингээ тайлбарласан. Эзэн хэлсэн л дээ. Гэхдээ бодит амьдралдаа тэгж болохгүй шүү дээ гэсэн. Яг үндэ тийм ишл байдгийг би мэдээгүй юмсан байхгүй. Юу бодож явуулсан зараар явснаа ч ойлгодгүй шүү. Яах вэ? Яв. Монголчууд ч ингэж зоригтой шүү. Юу ч мэдэхгүй мэт болно гэдэг юм. Тэгээд очиж ирсэн. Тэсн нэг хүмүүс харин над зүгэл тайлбарлаж өгч байгаа юм биш үү? Гүү эн чин төвчээрийн тухай сургаал юм биш үү? Оо яг зөв. Дараа бид нар бас гүлгэх ухаантай байх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Буруу хэлж болно шүү дараа засчих болно шүү тэргээ. Яг зөв. Яг наачны юм тийм үү? Өөрөд төвчд идэрхийл аваад явуулна шүү.
Бурхан итгэж биш хүмүүсээр дамжуулж бидэнтэй ажиллаж шít. Ан нөхдөө. Бид Бурханы хүслийг биелүүлж амьдарч байгаа юм. Өдрөн босцоо. Бухны хүслийг биелүүлэх нь та хоол хүсэж байгаагаас илүү байж болж. Нэгсэндээ Есүс юу гэж хэлээ нөхөр? Үнэндээ би хоол идэж ингэж сууснаас илүү чухал зүйлийн тухай би ярьж байна. Энэ Бурхны хүслийг биелүүлэх явдал юм байна. Тэр дагалдагчтай хичээл зарж. Үнэндээ би Самар аймгаар тэр доктор дундуур явах үгүй тухай энэ чухал шин би тэнд Бурхны хүслийг биелүүлэх чухал. Бурхан юу хүсэж байгааг мэдээж түүнийг биелүүлэх чухал. Би өнөөдөр затгалан байна уу, үсгэлэн байна уу тэр чухал биш. Үнэндээ би Бурхны хүслийг биелүүлэх юм. Унц ачаалтыг илүү чухал тавьж байгаа. Үүнийг Есүс цаас дагаад байна. Тэмчис бид нар Йоханны 4 дугаар бүлгийг уншихтаа бид нэг бодох хэрэгтэй. Ялангуяа энэ Есүс Самар эмэгтэй энд энэ бидний юу гарч ирэхэд Бурхны хүслийг биелүүлэхин төлөө бид золиос гаргаж чадж байгаа юм. Бид хүмүүсийн явдаг л тэр замаар явж байгаа. Бүгдээрээ л ингэж явдаг чи ингэж л явж явах хэрэгтэй. Өчтөр би хүүтэйгээ дунд хүүтэйгээ хамт кино үзсэн байгаа. Логин гэдэг кино. Тэгээд кино үзчихээд өтөр гэрлэгөө явж байгаа санда яг энэ тухай ярьсан. Бүү манатаас асуугаа би энэ тухай тайлбарлаж гисэн. Бүх хүслийг би. Яксэн дээ. Бүх хүмүүсийн хийдэг юмыг л хийдэг байх. Эсвэл Бурхны хүснийг хийдэг байх. Ер нь би хөвгүүдтэй хүмүүжүүлдэг, хөвгүүдтэй ярьдаг хамгийн их юм ярьдаг цаг бол машин дотор л байдаг. Тэгвэл жас аав нар хэрвээ таны хөвгүүдтэй ярьдаг бол машин дотор хөвгүүдтэй юм ярина. Гэвэл замаа шагаал, сигнал дараад уур хүрээл тэний хачим юм яадаг юм алвэ гэдэг юм. Ер нь яг их гоё ярилцах цаг гардаг шүү дээ хөвгүүдтэй хамгаалж. Эвэ хүүтэй хийсэн яг юм аа бүх яриагад өгнө хийсэн миний хүн. Хүн болон хийдэг учраас хийдэг байх шүү дээ. Бид нар өөр хүн гэдэг юм үү? Бид нар өөр хүн. Хүмүүс мөнхтэй болгомтлаа залилж гэнэ үү? Бүгд тэгж гэнэ үү? Гэтэ бид их. Хүмүүс хэрхэн ёс зүйгүй амьдарч байгаа. Тэг бид тийм байх шээ. Бид нэр тэр өргөн замаар явдаг юм биш. Бид нарийн замаар явж байгаа. Анх тө бид нарийн замаар явж байгаа. Бурхны хүслийг биелүүлэх нь таны амьдралын чухал хэсэг ба салшгүй хэсэг ба. Өдрөн дэсний хэлбэрцсэн. Халлелуя Иесус. Хитсэн.